Өрөөдөрөө нисдэг хүү харадуулаарай. Энд тэндгүй инээд бэлхэж эрхэм нандин хүүхдүүд баялан. Энэ бол мөнхийн хотхон эргэлзээгүй бидний лотны найз. Хүүхэд бүрийг хайрлан би, хөгжин баярыг түгэн би. Найзууд бүхнээ тойруулаад наадам тоглох дуртай би. Зөв амьдрал, зөв хүсэл, зөв бүхнийг бид түгэн. Бид бол хааны хүүхдүүд, хаан улсын эрхэм иргэн. Мөнхийн хотхон, Инээсэлээ. мөнхийн хотхон, Бидний найзууд. мөнхийн хотхон, Итгэж найдвар. мөнхийн хотхон. Үргэлж хамтдаа. Тэрийг хартаа нисдэггүй нааш ирж юм. Хөө шудархан бас ямар гоё юм бэ? Аа, мөнхийн хотоо идэх чи. Тийм байна. Ямар гоё юм бэ? За, жоохон урагшаага. Урагшаага юу? Аха. Чигээрээ юу? Жоохон жоохон зүүн тийшээ. Зүүн чинь нийшээгээ. Аа. За, одоо жоохон баруун бишээ, зүүн тийшээгээ нааша. Үгүй, баруун тийшээгээ. За. Дахиад баруун тийшээгээ эргээрээ шүдэрхээ. Баруун тийшээ юу? Ингээд үү? Аа. Тэгээд чигээрээ яваарэ. Аа. За, одоо Хатаа нисдэггүй яах юм бэ? За, байж байгаарэ. Одоо за чиний бамбрууш, чиний чамаас баруун талд чинь байна. За, яваарэ. Яваад дагаарэ. Үгүй, зүүн талд чинь байна. Өө, нисдэггүй. Энэ Оо, чи алдсан уу? Ялчлаа. Миний бамбрууш үн байна. Би шүдэрхээ. Аа. Би уулын чамд харагдуулахгүй зөндөө хичээсэн шүү дээ. Тийм үү? Гэтэ би бамбруушаа олж хараагүй шүү дээ нисдэггүй. Нүдэ Тийм үү? баасан байсан болохоор зүгээр чинээс хэлсэн чинь сансаад тэгээд дагаа явсан байхгүй юу? Сайн уу, бамбруушаа? Хөө, шүдэрхээ, шүдэрхээ. Мөнхийн хатгаа эхлэж байна. Тийм үү? Хайд хүүхдүүдтэйгээ мэдлэх үү? Тэгээ Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. сайн байцгаана уу, найзуудаа? Мөнхийн хатгаа нэвтрүүлэг эхэлж байна. Эхэлж байна. Өнөөдөр Нистэко бит хоёр тоглоом тоглосон. Нистэко найз маань миний бамбруушиг өөртөө авчаад тэгээ би нүдэ баагаад Нистэкогийн хийсэн зүг чиг рүү алхсан. Тэгээд бамбруушаа алж авсан. Яг шүдэрхний өмнө би нүдэ бааж тоглосон. Тийм. Тэгэхэд Нистэко чи бас их сайн байсан шүү. Шүдэрхээ. Хаа. Гэтэ нүдэ боочлоор хаа яваад байгаа маань мэдэгдэхгүй. Тийм. Юу хаана байгаа нь мэдэгдэхгүй. Түрүү Нистэко чи тэгсэн ш. Чи энэ хойдлын ханыг яг мөргөх гэсэн. Намын тавирыг, тоглоомны тавирыг яг мөргөх чи тий. Тийм, би яг тэгэхэд юм байхгүй бах гэж бодоод хөрсөн чи яг мөрөгчээсэн юм. Харин тий. Харин би сайран мөргөөгүй шүү, тийм ээ? Аа. Стагай. Шүдэрхээ. Шүдэрхээ. Би нэг зүйлийг гайхаад байна. Юу тэр вэ? Хоёр сая нүдэ боож тоглоход гоё байсан, тийм ээ? Тий, гоё эсэ. Гэхдээ нүдэ боогоод юу ч харахгүй ингээ явж хахад үнэхээр хэцүү байсан. Тэр ч тийм шүү. Тэгэхээр бид нэр гоё юм хардаг нүдтэй болохоор их гоё юм а. Тийм ээ те. Тэгэхээр бид нар ямар нэгэн зүйлсийг харах нь гоё, тийм ээ, шүдэрхээ? Тийм, гоё. Би юу харах дуртай гэж нисдэггүй? Аа. Би нар харах дуртай. Тийм үү? Тийм. Би болохоор тоглоом тоглож байгаа хүмүүсийг харах дуртай. Би бас нисэж байгаа онгоц харах дуртай. Би бас инээж байгаа хүүхд харах дуртай. Хэрвээ шүдэрхээ Аа. бид нар тэр бүхнийг харж чадахгүй байвал ямар байх вэ? Муухай байх ах уу? Тэгэхээр бид нар бүх зүйлсийг харах дуртай, тийм ээ, шүдэрхээ? Гэтэл би нэг зүйлийг гайхаад байна. Ямар зүйлийг вэ? Бид нар өргөлж юм болгоныг харах дуртай мөртлөө би энэ найзтайгаа цуг кино үзчихсэн байхгүй юу? Ямар кино үзсэн? Аимшиг кино үзсэн. Пүүх, аимшиг кино юу? Аимшиг кино үзэх чинь муухай шүү дээ, нисдэггүй. Харин тий, шүдэрхээ, чи би уулын чамайг дуудая гэж бодсноо амар амар санагдаа тэгээд чамаа дуудахаа болцсон юм байхгүй юу? Би угаасаа аимшиг кино үзнэ гэсэн бол би явахгүй байсан. Шүдэрхээ. Тэгээд тэгэхэд би нэг зүйлийг гайхсан. Юуг? Тэр дандаа харах дуртай мөртлөө тэр найз маань тэр хүүг киног үзэж байхдаа дуустал нь ингээ нүдэ дараал исэн. Тэгээд нүдэ баярлаа. дарахаар чинь үзэж чадахгүй үсттэй. Харж Тийм. чадахгүй үсттэй. Яагаад тэр найз маань дарсан юм болоо? Надад бодсон юм байна. Юу вэ гэхээр тэр хүүхэд чинь муу зүйлийг хармааргүй санагдаад хараагүй байх. Тийм үү. Тийм. Муу зүйлийг хармааргүй санагдаа да. Тийм. Манай бамбрууш жоохон болохоор зодоо хийж байгаа, хэрүүл хийж байгаа хүмүүсийг харах дурггүй. Тийм болохоор би ингэ нүдээр нь боочдөг байхгүй юу? Шүдэрхээ. Тэгэхээр бидний амьдралд сайн зүйл гэж бас байгаа, муу зүйл гэж бас байгаа. Аа, тэгэхээр муу зүйлсийг хүмүүс харахыг хүсдэггүй учраас нүдэд арчдаг юм байна, тийм ээ? Тийм, муу зүйлийг харах юм бол хүмүүс бидний толгойд харсан зүйл маань бичигдээд дараа нь тэр муу зүйл маань харахгүй байсан ч хараагүй байхад чинь ингээд нүд нь харагдаад бодогдоод байдаг байхгүй юу? Тийм болохоор хүүхдэд бид нэр ч гэсэн өөртөө харах зүйлд маш анхаарлаа хандуулаад зөв зүйл байвал хараад, харин буруу муу зүйл байвал харж болохгүй. Шүдэрхээ. Муу зүйлс нь юу юу орох юм бэ? Муу зүйлс нь нөө? Манай найзууд заримдаа зодоо идэг тийм ээ нэстэхгүй хоорондоо. Тэрийг харж болохгүй. Тэгээд бас том хүмүүсийн муудалж байгааг бас харж болохгүй. Тэгээд аимшигын кино үзэж болохгүй. Тэгээд буруу муу зүйл хийж байгаа хүмүүсийг бас харж болохгүй. Тэгээ муухай зурагтай ном, кино, тэгээд бас компьютер тоглоом бас үзэж болохгүй. Яагаад шүдэрхээ? Яагаад гэвэл бид нар чинь бидний биеинд бас муу, бас бидний зан чанар, хүмүүжилт маш муугаар нөлөөлдөг байхгүй юу? Шүдэрхээ. Тэгвэл зарим хүмүүс бас тэр муухай зүйлсийг хүмүүст харуулахгүй байвал зөв юм шиг байна. Харин тийм ээ, гэхдээ хүмүүс тэр зүйлүүдийгээ сайн мэддэггүй юм шиг байлээ. Шүдэрхээ. Гэтэ хүмүүс аимшиг кино үзэхлээрээ аа гэд нүдээд арчдаг мөртлөө зарим зүйлсийг хараад идэм билээ шүү. Жишээ нь Би сайн мэдэхгүй юм байна. Жишээ нь байлдаантай кино. Өө тий, байлдаантай кино бас үзэж болохгүй шүү. Тэр их муу кино. Болохгүй. Хүүхдүүд бид нэр үзэж болохгүй тэр киног. Гэтэ шүдэрхээ. Бид нэр компьютероор заримдаа хөгжилтэй гоё тоглоом тоглож болдсон шүү дээ. Тийм л дээ. Гэтэ компьютер дээр нөгөө нэг хоорондоо нэг амьтад ингээ байлдаад байдаг шүү дээ. Тэрийг бас тоглож болохгүй. Аа тэгээд бас компьютер дээр гоё сайхан тоглоом байдаг ч гэсэндээ их удаан хугацаагаар үзэх юм бол бидний нүдэнд нүдний хараанд муугаар нөлөөлдөг байхгүй. Яагаад гэвэл компьютероос хүний нүдэнд муу хит агаан туяа ялгардаг гэж хэлээ. Шүдэрхээ. Нэг үг гид санаанд орчлоо. Ямар үг? Манай Монголын хөлөг болох унаганаасаа хүн болох багаасаа гэдэг шүү дээ. Тэгэхээр хүүхдүүд маань янз янз өссөн байдаг ш. Зарим нь үнэхээр сахалгуу, бус хүүхдүүд муухай ханддаг. Тэр хүүхдүүд багаасаа муу хүүхдүүд багаасаа муухай зүйл харсан гэсэн үг үү? Бас магадгүй л. Гэхдээ муу хүүхэд байлаа гэж тэр хүүхэд сайн болж өөрчлөгдөж чадахгүй гэсэн үг биш шүү дээ, нэстэйгөө. Муу хүүхэд ч гэсэн сайн зүйлийг харж, сайн зүйлийг сонсож, сайн зүйлийг бодож, хойлонгийнхэн заадаг шиг сайн зан чанаруудыг өөрсөддөө бүрдүүлж чадах юм бол тэр хүүхэд мундаг хүүхэд болж чадна. Би тэгэж бодсон шүдэрхээ. Хэрвээ бид нар багаасаа том болтлоо муу зүйл харахгүй байвал муу зүйл гэж мэдэхгүй шүү дээ шүдэрхээ. Тийм тийм ээ. Учраас үргэлж сайн зүйлсийг хийн. Тэгвэл шүдэрхээ. Надад яг ийм санаа байна. Ямар санаа? Хэрвээ бид нэр Монгол үг байдаг шүү дээ. Ямар Монгол үг? Бид нар бүгдээрээ л монголоор ярьж байгаа шүү дээ. Хөлөг болох унаганаасаа хүн болох багаасаа зүг зүг. Хэрвээ бид нар багаасаа муухай зүйлсийг харахгүй харсан ч тэрийг дуурайхгүй хэрэгтэй. Яг зөв. Харсан зүйлээ муухай зүйл харсан ч гэснээр тэрийг хийхгүй байх нь бас сайн зан чанар. Тэгэх юм бол бид нар муу зүйлс гэдгийг мэдэхгүй өсч болно, харин мэдсэн ч тэрийг хийж болохгүй байна гэдгийг мэдэж өсч болох юм байна. Тэгэхээр үргэлж сайн зүйлсийг хараад тэрийг дуурайж үлдэх хэрэгтэй. Муу зүйлийг харсан ч гэсэндээ муу зүйлээ мартаад харин сайн зүйлийг хийх хэрэгтэй шүү. Тэгэхээр үнэхээр чухал зүйлийг ойлголоо тийм ээ шүдэрхээ. Нисдэггүй. Тэгэхээр тоглоом ч гэсэн бас хүүхдүүд бидэнд олон зүйлийг ойлгоход тусалж байгаас хоёулаа хэрэг нүдэ баш тоглоог байсан бол энэ бүгдийг ойлгох ч байсан юм уу? Ойлгохгүй ч байсан юм уу тийм ээ? Бидний нүдийг боож энэ тоглоомыг тоглох боломжтой болгосон энэ Энэ альчууранд баярлаа. Манай энэ бамбруушны хүзүүний альчуур тахгүй юу? Би бамбруушндаа хүзүүний альчуур хийж өгсөн. Гаяагац. Назада өнөөдөр бид нэр хүүхдүүд бид нэр муу зүйлийг харж, дуурайж хийж болохгүй гэдэг талаар суралцлаа. Та нар энэ зүйлийг сайн бодоод альва муу зүйлийг харахгүй, харсан ч хийхгүй. Аа тэгээд хэрвээ санагдаад байх юм бол мартахыг хичээгээрэй. Тэгээд хүүхдүүдээ үргэлж сайныг нь харж харин түүнийг дуурайж байгаарай. Ингээд өнөөдрийн мөнхийн отхон нэвтрүүлэг өндөрлөж байна найзуудаа. Мөрөөдлөө нистгэе. Харанхуйд ч гэрэлтээ. Хааны хүүхдүүдээ баяртай.